1227 жил Их Монгол Улс байгуулагдсны 812 жил Ардын Хувьсгалын 97 жил Архангай аймаг байгуулагдсны 95 жил Цагдаагийн газар байгуулагдсны 80 жилийн баярын мэнд хүргэж Түүхийн Жимээр нэвтрүүлэг арын сайхан хангаас та бүхэндээ хүрч байна. Архангай нутгийн зонгоолонд Дэлхийн түүхээрээ гайхуулсан Монголын анхны төр тус Хүннүү гүрний 2227 Их Монгол Улсын 812 Ардын Хувьсгалын 97 жилийн үндэсний их баяр наадам аймаг байгуулагдсны 95 жилийн баярын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Энэ жилийн наадмын хүрээнд Атхийн Эрдэнэтай бандитын 7-р дүр тусан данзан хүлжиж чигмэд гэгээр Эрдэнэ бандита Жимээр гарын 6-р дүр данзан жигмэрд гэгээнат аншиг өргөх Монгол Улсын ардын жүжигчид Архангай аймгаас төрөн гарсан ардын жүжигчид Архангай аймгийн уугууд улсын хайрцаан цолтнууд хамтдууд хөндлөн үзүүлэх ёсны арга хэмжээг тэмдэглэх гэж байгаа та бүхэнд уламжилъя. Мөн цагдаагийн байгууллагын үйлчлэгчдийн 80 жилийн хойд тохиолдуулан цагдаагийн байгууллагын ажилтны албаагчид түүний гэр бүлийнхэн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Эрэлтэн бүрдүүлэлттэй төдийгүй улс дэлхийн хэмжээнд үүссэн урлаг соёл, спортын алдартай шилбэний эрдэнэ мэргэд хөдөлмөр бүтээлийн сайжруулалт, эдийн дундаас олон аргаараа хөрөнгөөрч идэвхжүүлэх хөдөлмөр бүтээл, аяас чадвар, эрдэнэ ухаанаараа улс орныхоо хөгжил өндөр хөрөнгөөр оруулж ирснийг баяр наадмын өдрүүдэд бахархан дурсахад таатай байна. Бидний өнгөрсний бүтээж өнөөдөр төрөгсөн ахмад настай азаабуурлууд өнөөдрийн дүүхийг бичиж яваа бид залуу үеийн ирээдүйн орчин хөгжлийг зогсоох хүүхэд орчуулдаг энэ нутгийн ажилчин ард түмний хичээнгүй хөдөлмөрийн өдрөөр эдийн засаг болон нийгмийн бүхий салбарт тодорхой өөрчлөлт дахиж дэвшил гарсныг тэмдэглэн хэлэхэд бахархалтай байна. Монгол хүмүүний магнат теннисэн дэлгэр зууны өнцгийн сайн улсын орныхоо эрхчлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэж хөгжил дэвшил бүтээн байгуулалт нь гарны орцол ирсэн үеийн ахмадуудаа хүн өндөөл илэрхийлэн мэхий явсаж байна. Орон нутгийнхаа бүтээн байгуулалтад хөдөлмөр бүтээлээ зориулж яваа өнөөгийнх нь бидний хойч үеийн залгамжлан информац эрдэм боловсролд нь өндөр амжилтыг хүсье. Бид эрүүл аюулгүй амар тайван амьдрах хаатай нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн олон арван хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлэн хөгжлийн дүүчээ болсон бүтээн байгуулалтыг өргөжлүүлэн олон ажлыг өрнүүлсэн амжилт бүтээлээр улсын их баяр наадмаа өртөж байгаадаа баяртай байна. Аймгийн хүн амын тоо маань 95 мянган төгрөг 2017 оны 9-с 5.3 сая толгойн тавлууд өнгөрсөн оны олын тоос 5.6% буюу 282 мянган доллараар өссөн. Орон нутгийн төсвийн орлогод эхний хагас жилийн байдлаар 2 тэрбум 800 сая төгрөг төгрүүлгээс 4 тэрбум төгрөг төгрүүлж, улсын төсвийн орлогод 450 сая төгрөг төгрүүлгээс 850 сая төгрөг төгрүүлж, улсын төсвөөс санхүүжилт өрн хийгдсэн төсвийн байгууллагуудын үйл ажиллагаа ий явуулж өөр орлоготой ажиллаж байна. Аймгийнхаа хүн амд эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлэхэд нэг шатаа хийж нэгдсэн эмнэлэгт гемодиализийн үйлчилгээ болон хэвлийн хөндийн эмгтээчүүдийн хамгаалалт урангаар хийдэг болсон. Энэ он тариаланчдад соног төхөөрөмж, ургал хамгааллын годис, өр бордооны дэмжлэг үзүүлснээр 10,000 талбайд
арайлж байна. Эрхэм үндэд Архангайчуудаа Ирдүү цаг мөчид төрийн ажлыг чамбар иргэдийн амьдралыг дэвшүүлэх төстэй бодлого хэрэгжүүлэхийн төлөө хамтдаа зүтгэхийг иргэд таавсанд уриалж байна. Харууд дэвшилсэн налбар зууны энэ өдрүүдэд наадамчин олон баяр шингэлтэй ажиргалтай байж өчиг мөчүүд нь эвээтэй бяртай хөлөг мордын шанстай унаач хөвгтөн золоотой уяач ирсэн хямартай эхийн мэдэн хараачдын гацсан номын нэрчтэй ханьсан сумын зэжтэй байж холтон нэрэ сайхан наадаараа аавдээ баяр наадмын ажиллагаа дэсний боломжтой таатай байна. Маршки ханы минеко эко теко арисахан ханная атар аяш турсло Сайн бацгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Тамирын голын үндэгээс та бүхэндээ хүрж байна. Архангай аймгийн Хотон сумын уугуул Монгол улсын зан очоо сургамжтай та бүхнийг уулзаж байна. Сайн байна уу та? За сайн байна уу? Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. Өнөөдөр булгуу уулынхаа урд Тамирын голын хүндэд энэ ард түмнийхээ хайр хүндэтгэлийг хүлээсэн энэ сайхан өдрийн сэтгэлдлийг танаас сонсвол. За. Манай аймгийн одоо 95 жилийн яваа улсын байр наадмаас хойш одоо ингэж болоход ер нь ойрын одоо олон жил улсын наадамд барилдаж сүүлдээ одоо барилдаа хийхгүй болсон цагаас хойш тэгээ одоо улсын байр наадмын хөлийн эзэц ийм одоо томилогдоод аймгийнхаа наадмыг үзэлгүй их удсан байна. Тэгээд одоо аймгийнхаа наадмыг үзэж нутагтаа ингэж нутгийнхаа одоо бүхэлдэх хэмжээний бүхчүүдээ харж бүгдийг одоо 10 жил тасгалжуулж ирсэн үед овг нэртэй бүгдийг нь мэдэж ямар хүүхд ирсэн хэн цол авч байгаа хинэн одоо дээшээ гарч ирсэн гэдэг юмыг бол одоо бүгдийг нь мэдж байна л да. Тэгээд өнөөдөр дөрвөн начин 2 гарцсан нэг арслан төрж одоо аймгийн цолтгууд нэлээд их нэмэгдлээ. Тэгээ сайхан наадам боллоо доо. Таныг Монгол улсын зам болох тэр үеч гэсэн барилдаж байх эд үед чинь булгуу уул чинь үнэлцэж тамирын очин шууган эсгэж таныг ивэж исэн байх. Анх одоо бүх бүхөр барилдах болсон тэр үеэр гэж дурсвал. Тэгэлгүй хоо энэ ч одоо миний хүүхэд 8 дугаарыг төгсөөд 7-8 дугаараас эхлээд дээлээ урж сумдаа барилж байсан. Тэгээд тэндээс нэг 5 сумын бүсийн тэмцээн аймгийн авраг энтергээд идэрчүүд энтергээд орж ирж энтэйсээ бас улсад нэг баг болж улсын аврах чөлөө төхөөр ордог. Үндэсний өвхөр 15, 16, 17, 18 гэсэн ангиллаар том жижиг насанд ингэж улсын аврахт орж анхудаа 17-18 наснд улсын аврахт мөнгөн медаль авч хүүхэд. Тэгээ одоо Улаанбаатар хотыг бас анхудаа үзэж ингэж одоо бүхийн гараа эхэлж энүүдээ одоо их дур сонирхолтой болж ингэж л одоо энэ
үндэсний хөгжүүлэх хоёроор ингэж хичээлж эхэлсэн дээ. Манай нэвтрүүлэг бол Түүхийн Жимээр гэдэг нэвтрүүлэг юм байгаа. Түүх бол өчигдөр өнөөдөр маргааш 3 цагийн мөдөл. Та өмнөх одоо бахаргал болсон, дуурал болсон ямар бүгчүүдэд нэрлэх үү танай аймгийн хараад? Одоо манай аймаг чинь ер нь саяын энэ улсын байр наадамд овсын 3 бүх дөрвөлтлээ манай Архангайгаас нэг хүн үзүүрлээ. Ер нь одоо энэ бүх аймагуудыг нэгтгэхэд ингээд байхад манай Архангай аймагч бүхэр тэргүүлж өг. Одоо сая харьцуулахад 15 байсан. Авраг арслан 4 начин төрөөд тэгээд Овс аймгаас тасарчлаа гэж ийм байгаа. Одоогийн харьцуулахад бас ямар дүн гарах юм. Одоогоор их тооцоо гаргаагүй л байна л та. Хүүхдүүд одоо бахархдаг байсан бөхчүүд энэ л бүх шиг болох юмсан гэж боддог байсан бүх. Одоо тэглгүй яг хөө энэ ийд барилж явах чинь энэ бүдүүнээс нь дэмбэлгоо өмнөгөө арслан 2 мөнгө ийд одоо үнцэдээ 15 жилиг завсаргүй авчихсан байл нь шүү дээ. Тэгээ мөнгө тоочрыг 5 төрүүлчихсэн, наад хүн 10 төрүүлсэн 15 жилиг үнцэндээ завсаргүй авчихсан. Тэгээ наан одоо энэ бүгчүүд энэ готон сумаар аймгаар хар хөрөнгөд одоо тойргоор нэгдэн бүх барилдаад манай тэр нэг сумын улаан болонд юм та тэнд ингээд барилдаад ингээ байж хатл. Гуатан мүцэн үдж байгаа юм шиг л мөнд хулгарч ихтэй мундаг улсууд л байх юм. Гэхдээ одоо ямар мундаг улс байдгийг бэ гэж хүүхэд шохорхоод одоо ийм л болдгийг байна тал гэж одоо гайхаж харжалаа. Тэгээ эдгэрчүүдээр улсын аврагт очиж ороод спортын урдаг анх удаа 70 онд юм да. Тэгээд оролцоод спортын урдны үүдэнд яваад очсон улсын цалтай бөхчүүд чинь тэргээр одоо гэлгэлдэл байж ах юм. Тэгээ энэ 3 дугуйт удчихсан төвдөн дөрж байгаа гэдэг хүн байж ах юм. Нөгөө төвдөн дөрж аварга нь энэ байдаг юм байна. Тэгээ овсын одоо тэр намжим улсын начин артаг гэдэг ерөөсө жихээ тарьцж юм хулгаж ихтэй нэг нүүдэн гэж юу харагдаж мэдгэдэг байхгүй. Ийм улс судал зүгээр л нэг ганц хоёр үг яриад хөрцгоос юм улсуудаас агаагаа зогсчихсан юм байна. Гото энэ ус мундаг болдог улсууд юм аа л гэж гайхчихлаа. Тэгэл одоо эднүүд чиг ингээд ер барилдаад байвал жоохон эднүүд рүү төгслөг арга байдгүй бол дотроо бодчихсон тийм байлаа л да. Одоо таны гарын шивнэр яг өөрөө бэлдсэн Архангайгаас төрсөн бүх олон байна. Архангайгаас төрсөн бүх саяын энэ тариатын энэ наран гэрэл энэ одоо хүргий байлаа л дээ. Энэ Ганбаатар сая арслан болдог. Энэ байна одоо тоочвол энэ төвчийн бөхчүүдээр нь хөтлөө одоо холбогдох шүү дээ. Тэгээ энүүдээр бол сая гарцаг болсон Батбаярын Сэнг дөрж гэдэг сая гарцаг боллоо л доо. 17-т 120 хилтэй ийм хүүхэд шивэртэй амралтанд амраад нэг айлд очих гээд айл сувсан нэг мотоциклтэй нэг дуран зүүцсэн нэг юм залуу байх юм. Тэгээ жалаа нач битэр явж байгаа тэр алтан гэрэл гэдэг айлыг асуугаад гэсэн чинь үгүй одоо нүдэнд л ерөөсөө бүх болчмоор юм хүн харагдлаа. Гэхдээ чи буугаа тэр нас итэ ус 17 гэж жин хэд өгс сайн мэдэхгүй. Тэгээ тэр хүүхдээ хайгийг биччихваад маргач шивэртэй амралтанд аав ээжигээ аавыгаа уулзуулчих. Би энэ алтан гэрэл гэж айл томчоод маргааш ингээд тэнд нэг тамирчтай хэд хоног байх юм байгаа. Тэгээ уулзуул. Бүх болох дуртай өгсө дуртай гэ. Хэдгээрэг төгсөө гэсэн 9 дугаарыг төгссөн. Яагаад 10 төгсөөгүй гэсэнгүй би гарцсан юм аа. Тэгээд өнөөдөр одоо гарцсан болж баярлуулж одоо. Тэгээ би тэрийг одоо аав нэг хэлээд
Би танаа хүүхдүүд бүх болгож өгье. Тэгээ Улаанбаатарт энэ ах дүү мө гэж ямар ус байдгийг тэр нь хамгаалга. Би өөрийнхөө гэрт байлгая гэж. Тэгээ одоо 2 жил гаруй гэртээ байлгасан. Тэр хугацаанд сумын зав болсон. Тэгээ одоо чи овоо юм мэдж авлаа. Одоо би дагаад ингээд. Одоо тэр ах хчидрий чи бас мэдж авлаа ингээд одоо бэлтгэлээ сайн хийгээд. Ингээд одоо чамайг жоохон дөрөвтэй болгож өглөө. Ингээ бэлтгэлээ хий гэсэн. Тэгээд одоо сумын зав болсон 2-3 жил болчлоо. Тэгээ сая одоо аймгийн гарцсан болоод сая аавд утсаж байгаа нэнтэй. Хүүхэд гарцсан болцоо та хаа байна. Нэг наашаа ирчих болцоо байна уу гэж сая ярьж байгаа тэр. Тэгэл одоо манай дэвжээний ахтай шинэ хүүхдүүд л ирдгийг нэг 3 жил хичээлээд сайн болох уу, бүх болохгүй гэдэг мэдэгдэг. Тэгээд одоо ч 3 жилээс дээш 3-аас нэг 5 жилийн хооронд сайн бэлтгэл хийсэн энэ улсууд өнөөдөр тэр одоо начингууд гарцаг аймгаас болж байгаа. Бүхчүүд одоо манай бүхэлдэх дэвжээний байнга бэлтгэл сургуулаад таслахгүй бэлтгэлээ хийдгийн тамирчид шинээр одоо аймгийн цол нэмэгдэж байна л доо. Бүхий ёс таны үед бүхий ёс чудаг мундаг байсан гэж би боддгийн. Ер нь бүхий ямар байгаас гэж та хүсдэг вэ? Гоёх одоо бүх хууччин цэтэн болдоргүй чинь бол захир гадалтын үед бол дэг журамтай ах цахаа хүндэлдэг. Хүний одоо ах нар хэлсэн ярьсан юм бол одоо бүр тушаал мэйхтэй. Тэр үнийг сонсдог, тэрний одоо үгийн сагуу хүлээж авдаг ийм журамтай байсан. Сүүлийн үед бол энэ үндэсний бүх олшроод тэгэл мэрэгчлээ болчлоо доо. Бүхий холбоо үүсэн байгуулагч нэг журамд орж нэг бүртгэлтэй болж ингээд 20 гаруй жил болчлоо. Маш их гой сайхан зэгцэд орсон. Тэгээд социализм үуч яагаад тийм дэг журамтай байсан гэхлээр Улаанбаатар хот руу хөдөөний хүн шилжиж ороход их хүнд. Тэгээд хөдөө орон нутагтаа их сайн мундаг бүх болчихмоор улсууд дарагддаг. Үндсэн одоо шигшээ баг төв сурын газрын байнгын бэлтгэлтэй улс нь бол үндэсэд тодороод гараад ирдэг. Одоо бол хот хөдөөгийн ялгаа арилаад энүүдээр бэлтгэл сургууль хэн цаг хөдөлмөрсөн байна. Тэр хүний амжилт нь бол тодорч гардаг. Ийм болчихсон. Тэгээд одоо энийг аймгаараа талцдаг бүхий холбоог одоо будааж авахгүй хэрүүл хийдэг. Тэгээд энийг бүхий дөрмөнднийг барьц сонгох. Тэр чи одоо ер нь үхлийн барьц гэж ярьдаг юм биш үү? Үзэгчд нэг иймэрхүү дөрмөн одоо өөрчлөхгүй бол энэ их удчихад энэ бүхчүүдийн чинь үндсэндээ жингээ нэмээд барилдаа байхгүй зогсож байгаад энэ барил дээр дөрмөг өөрчлөхгүй бол барьц сонгодно гэдэг юмар ингээ хөдөлгөөгөө болчихсон. Энийг одоо өөрчлөх цаг нь болчиход тэгээд энүүдээр одоо бүх өргөнийг 3-4 фракцуулж энийг булаацалтаад тэрүүдээр одоо суух гээд ингээд одоо үндсэндээ бүх холбооны нэгдсэн журам задарч чаддаг юм болоод энэ жил төр өөрөө улсын баяр наадмыг дааж өөрснөө хариуцаж ингэж улсын баяр наадмаа явууллаа л. Тэгээ одоогор энэ бүх өргөний өдөрлгүүд хэн сонгогдохыг хэн одоо болж байгаа энэ юм бол одоогоор тодорхойгүй. Бүхий холбооны нямтар данцан гэдэг 2 хүн бол хоёулаа ажиллаа өгчихсөн. Тэгээд одоо ингээд хэрүүлэн дуустгүй. Хэн нах гээд байгааг нь мэддэхгүй. За нэг ийм л өвчтэй л яваад байгаа. Шийдэгдэг болоод байгаа. Дэлхийн монголчуудын үздэг, хардаг ийм нэвтрүүлэг бол түүхэн жимээр нэвтрүүлэг.
Тэгээд энэ өдрийн баяр сайхан мөчөд яг энэ Архангай наадмын энэ өдөр манай үзэгчдэд хандаж өрөөлийн сайхан үг хэлнэ. Тэ энэ өрөөлийн үгнээс гадна яг зүгээр миний тамирчин болох гарал үүсэл бол би чи ихээс 10 юм байна. Би 4-р. Тэгээ 5 эмэгтэй 5 эрэгтэй ингээд цөмөрөө одоо тэр үчи бас сургууль соёл заримд явчихсан, зарим нь хөдөө орон нутагтаа ээж авдаа туслах ийм одоо шаардлага гардаг байлаа л. Тэгээ үндсэндээ би бол 8 дугаар анги төгсөөд ер нь Оросд сургуульд явахаар байхыг л одоо манай бол намайг дэрэгдээ туслуулах гээд. Гэхдээ манай хүүхдэр нь ямар сургуулиас явахгүй. Тэр баян онгортод биччих. Тэгээд тэр үедээ явуулахгүй дээ шүү дээ. Тэгэж одоо нэг ийм хуваар аваад тэгээд хөдөө чинь тэр үчир гашаажуулт гэдэг нэг юм нэг өвлжөөний барилга байшингууд их барьдаг байсан. Тэгээд ууланд мод хийж өдөр 4 машин мод энэ төр хийдэг байлээ шүү дээ. Тэгээд тэр үед гүрэн шиг хийж. Тэгээд гэр орныхоо одоо тэр хэдэн мал хуугаа хариулж аав ээжтэй тусалдаг. Надаас доошхнууд их жоохон энэ дүүнрүүд байдаг байлаа. Ингээд тэрийг одоо эргүүлээд бодоход бол ер нь бол хүчний бэлтгэл хийлээсэн би өөрөө мэдэхгүй. Хар бар ажил адуу малтаа ноцолдог ийм ажлыг хийгээд тэгээд цэргийн алба яг 18 хүрээд явах болохоор шууд цэргийн албанд явбал тэгээд тэнд чи нөгөө шин цэргүүдээ чи барилдуулахлаар тэнд төр үлчихсэн. Тэгээд тэгэхэд нэг алдар нийгэмлэгээ дарга нар бол тэнд шилэн сонголт явуулчихсан юм байна. Тэгээд алдар нийгэмлэгт чи бүх болох дуртай юу гэсэн дуртай байлгүй яах гэж хэлсэн. Тэгээд карьерти дуусаад алдар нийгэмлэгт дээрэл тэгээд энд одоо тэтгэвртэй гартал айрамд офицер болоод дасгалжуулагч тамирчин одоо 10 хэдэн жил тэгээ шигшээ авахт одоо бүрэлдэхүүнд орж төмрийг артдаг хүний залгам чалааг авч 82 кг-д 2 олимп 2 дэлхийн аварга Азийн тоглолтод мөнгөн медаль авч олон улсын тэмцээн гот улсын аварга нийлээд 160 медаль авсан чөлөөдгүй. Зарим үед бол улсын байр наадамд барилдуулдаггүй. Олимпиад явна. Монгол улсын нэрийг дэлхийн тавцанд гаргана. Энэ үндэсний бүх хамаа авахгүй гэж 20-д орж ирсэн ч удаа байна. Тэгээ яах вэ? Энэ үдэрийг онцлог юмд өгөхлөөр хугацааны зэрэг шигшээ баг 2 дугаар шигшээ баг гэж ийм бүрэлдэхүүнд орцоод 73 онд хугацааны зэрэг аймгийн 50 жилийн үед ирж барилдахаар өргөж ирлээ. Тэгээ 256 бүх барилдаж хугацааны зэрэг хүн аймгийн 50 жилийн үед төрүүлсэн. Тэр дүүн төрүүлчихэд тэр шиг мундаг урам орсуудаа ерөөсөө тэмүүлсэнтэй. Энэ бүхөр л ерөөсөө яваа гэдэг бүх одоо зүтгэл зориг бол ингэ шийдэгдсэн. Тэгээ зэрэгээ салгатахад шигшээ өгөө тамирчин болгоно хөдөө явуулахгүй. Тэгэл үнцэдээ шигшээ өгөө тамирчин болоод. Тэгээ сүүлдээ одоо дасгалжуулагч ороод тэгэл офицер болоод бас хүн амтай хариуцдаг юм ажиллагээд айрмыг удаан жилээр тэгээд идэвхтэй гарсан ийм л амьдралын түүх юм байгаа юм. Одоо ерөөлийн сайхан. За одоо тэгээд эргээд бодоход бол саяхан санагдахын хугацаа хурдан явдаг юм байна. 73 онд аймгийн 50 жилийн төрүүлсэн цагаас хойш 45 жил болчихж. Цэрэгт явсан хугацаараа гэвэл 47 жил болчихж. Тэгээ ийм одоо хугацаа хурдан явдаг юм байна. Тэгээ манай аймагч бол энэ одоогийн байгаа удирдлага өмнө бол манай сум бол 12 улсын цолтой бүх байдаг юм л да. Одоо сүүлийн үед бол булган Батцангэл 2 бүхөр даван гайлаа. Тэнд одоо сайн том цолтой бүх байдгийг бол
тэр нутгийн ард иргэдийн хүүхдүүд дур сонирхолтой байвал тэднийг татаад сайжруулдаг юм байна. Тэгээд энэ юу гэхэд нөхөөр энэ бүхний орон одоо манай Архангай байна. Тэгэхээр энэ сайхан үлгэр дуурайлттай энэ томцолтой бүх ямар байна? Тэр хүнээ дагаад тэр сайхан бүхэд дуртай улсууд ингээ гिचилээд ажиллаад ирэхлээр л одоо үнэндээ энэ гарцгаа Бадарч, Санжаадамб, Бүрдавг гэдэл одоо мундаг бол гараад ирлээ шүү дээ. Хизээ энэ сайжрахалдаа гэмээр багтал тэгэл дуртай улс ч дараа тодорчдөг юм байна. Тэгээд энэ ахмад өгчүүдийг би нэг баярлж байгаа юм л да. Одоо энэ өсгөө аваргыг нэг алдрын тэмдэглэлээ нодны мөнгө хэрдэн арслан цолны дараалал ахмадуудаа дараалал ингэж хүлээж аваад байгаа. Энэ жил одоо 2 зан нэг гардыгаа ингэ авчаад энэ хугацаанд бол үндсэндээ аймгийн хэмжээд бол ийм хүндэтгэл үзүүлж яасан түүхээр нь маш ховор олон бүхтэй байгаад. Тэгээ одоо энэ үдээр энэ аймгийн 95 жилийн улсын баяр наадмаараа хүндэтгэл үзүүлж аймгийнхаа наадамд бас ингэж оролцуулаад бид бүхнийг олон жил одоо хөлсөө гойжуулж ингээд одоо ахмад бүхийн тоонд орж ингэж яваа ийм хүнээ одоо хүндэтгэж ингэж байгаад л одоо их баяртай бай да. Тэгээ одоо энэ манай аймгийн хурлын гишүүд аймгийн засаг дарга тамгын газар сумын засаг дарга одоо энэ улсууд дэмжиж энэ ахмадтайгаа бас эргэж харж ингэж хүндэтгэл үзүүлж байгаад л нутгийнхаа ард иргэд л одоо баярлж байгаагаа хэлье да. Баярлалаа танд ярьсан өгсөнд. За баярлалаа. Өмнөх үеэ тайлсан хүмүүс юмтай үлддэг гэдэг архангайчуудаа баярлалаа. Түүхийн Жимээр нэвтрүүлэг тамирын голыг хүндэгээс та бүхэндээ хүрлээ. Хөтлөгч доктор Жавдсан Сүрэн. Сайн бацгаано уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг арын сайхан ангаагаас та бүхэндээ хүрж байна. Яг одоо бид нар тайхарчлалан дээр ирээд байна. 감사함나시베 알기승태 노트가고 아이타드 마르팅 아라드웨 아르팅에로 흔도타야고 Баршги ханы минеко
нутгийн аргагүй байгалийн сонихон хоргоогүй. Сайн мэцгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Архангай аймгийн Захир сумаас та бүхэндээ хүрч байна. Манай зочин аймарт Архангай аймгийн алдар туяач Захир сумын уугуул Цэнд аюушийн гэлэг дорж бай зочин аймарт нь өргөцсөн байна. Сайн байна уу та? Сайн байна уу? За сарсан дээр сайхан шинэлсэн үү? Өнтөө сайхан өвлж, тарган сайхан хаварж гэн үү? Сайн явж гэн үү? За ажил алуу тавлгүй. Сайн л хаварч гэн. Та сайн хаварч гэн үү? Ажил тавлаг сайхан өвлжөө сайхан хаварч гэн үү? Сайхан байна. Нохоо жилээ сайхан үдэж, гахаа жилээ бас өрн сайхан хавартайгаа өнтөө тарган орж сайхан байна. Бүх хүүхдүүдтэйгээ толгойд сар шин сайхан болж өнгөрлөө. Сар шинийн босгондоор одоо бас таа өгд ингэж ирж надыг бас энэ нэвтрүүлэг энэ сайхан үйл явдалд оролцуулж байгаа таа өгдөд хаваасаа болон хүүхдүүдийнхээ өмнөөс баярлал талархснаа илэрхийлье. За баярлалаа. Би 44300 км яваад 100 нөгөө танаа наадмаар шашин урлагийн соёлын цэнгүүнийг Баатар үлэг гишүүн урьж тэнд нэвтрүүлэг хийсэн. Тэр нэвтрүүлгээ удахгүй цацгаж байгаа. Тэгээ тэр нэвтрүүлэгтээ таныг оруулж байгаамаа. Архангай аймгийн Захир сум Садан дорж байгаа ууланд нөгөө шүтэн дээр очиж мөргөж нэвтрүүлэг бас хийсэн байж байгаа. За та энэ нутаг орондоо Архангай аймгийн олон сумуудад ч гэсэн эмчийн ажлыг хийжсэн. Эрүүл мэндийн манаанд үргэлж зогссон таны бас танд үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргье. Тэгээд анх эмч болж исэн тэр үеэ эргэн дурсвал. За баярлалаа. Би 1972 онд Улаанбаатар хотын одоо хүмүүнлэгийн техник буюу амгаах ухааны дунд сургуулийг их баригч баг эмчийн мэргэжлээ төгсөж 1972 оны 8 сард одоо анх ажлын гараагаа эхэлж юмчаа. Энэ Захир сум гэж байгаагүй. Энэ тариац сумын одоо хүний багамч төрөх тасагтай хүний багамчийн салбар байж энд бас салбарын эрхлэгчээр ирж энд 1 жил ажиллаад тэгээ улмаар тариац сумын сум дундын эмнэлэгт дүнбүртгэгч больницын багамч гэсэн мэрэгж ажлыг эхэлж гараагаа эхэлсэн хүн. Ингээ эрүүл мэндийн салбарт 28 жил ажиллаад 1990 онд энд Захир сум байгуулагдаж Захир сумын засаг даргын тамгын газарт одоо хүн ам зүй нийгмийн халамж гэдэг ер нь одоо Монгол улсад энэ нийгмийн халамж хүн ам зүй гэдэг ажил бие дааж эхэлсэн үед энд ажил аваад ингээд 2012 он хүртэл бас одоо салбартаа ажиллаж байж байгаад ингээд тэтгэвртэй гацаа. Тэр үед хүнд хэцүү үе байсан. Одоо үетэй харьцуулахад пишн дээр шүтээцээ буцалгадаг тэр цаг үе ялаа шүү дээ. Тэр хүнд хэцүү үед ажиллаж исэн одоо энэ хүмүүсийн ажиллаж байгаа хоёрын хооронд асар их ялгаа. Би ер нь одоо 1972 онд төгсөөд ирж яхад бол ер нь одоо энэ тариац сумын нэг баг, Хангай сумын нэг баригад гэсэн ийм нутаг орон бол асар их өргөн. Одоо эндээс захийнхаа айлд хүрэхэд 100 гаруй км явж очдог. Тэр үуч чи одоо ер нь машин техниктэй мотоциклтэй хот айл ховорхон. Тэгээд нэг их баригчтайгаа хоёулаа тэгээд албыг залгуулаад ингээд явж исэн. Тэгээд яах вэ? Зүгээр тухайн үед бол янз бүрийн одоотой адилгүй янз бүрийн одоо вирусээр гаралтай грип том онцгойлын замын өвчин баг байсан. Гэхдээ бол тэр одоо кор буюу Улаанбурхан гэдэг өвчин идэгдэлтэй. Тэгэл одоо амжуулаад мороор нэгээс эрдмэрнээс аваад дахиад нэг дээр мордоод ингээд яваад ингээд албыг бол гүйцэтгүүлжсэн. Ер нь яах бас чиг тухайн нөхцөлдөө бол бас хийн дэгдэл хүүхдийн дэгдэл бол гаргаж байгаагүй гайгүй бас ажиллаж исэн. Тэгээд ингээд бодох одооны зүрх одоо бол сайхан болжээ. Төрчиг бас мундаг болсон байна. Ер нь одоо мэрэгчлэтнүүдэд мэрэгшүүлэх, дадлагжуулах бүх төрлийн одоо бас үйл ажиллагаа чиг хангалттай болсон байна. Ер нь бол одоо үедээ харьцуулах юм бол тэнгэр газар шиг л дээ. Гэхдээ тухайн нөхцөл үедээ тадгаа болгоод гайгүй шиг бас нэр хүндтэй байсан. Сэтгэл зүрхээр хоёргүй сэтгэлээр зүтгэдэг байсан шүү дээ. Тэр үед тийм ээ. Сумын эмч байсан хүн, бага эмч байсан хүн өнөөдөр
аймгийн алдарт уяж болцсон гэж сууж байна. Тэгэхээр хэдэн үеэс одоо морь ууж эхэлсэн бэ? За морь бол ер нь бол одоо багасаа миний удам мөхсга бүгдөө бас адуутай холбоотой. Миний эцэг, миний өвгдээ бүгдөө одоо бас гайгүй одоо томол сонирхдаг гайгүй адуутай бас уйдаг иймэрхүү улс байсан. Гэхдээ бол миний тухайд бол тухайн үед бол бас ажил алга маань их шахуу бас морь адуутай ноцолдоод авах бас завзаа баг бас тэр үеийн нийгмийн бас асуудал чиг гэсэн одоо сэхэтэн буюу тэр үеийн ажиллаж байгаа улсуудаа бас тэрийг нэг одоо эрхлүүлээд байх тал дээр бол бас яахан тийм бодлогоч байгаагүй юм байсан. Тэгээ 80-д оноос бол ерөнхийдөө бас ажлын зай завсар тэгээд 90 оноос бол бас эмнэлгийн ажлаас ялангуй хонд ирээд тамгын газар орохороо бол бас нэг цаг зай завтай. Дээр нь бол бас дүүнэр одоо өрөөхтүүд бас надад нэг туслахаар хэмжээний өсөд үндсэн ийм байсан үед бол 86 оноос эхэлж адуу сонирхож эхэлсэн. Тэгээд 86 оноос одоо хүртэл ажиллаж байна. Зүгээр ер нь тухайн нөхцөлд бол нэг сум аймаг. За тэгээд янз бүрийн наадмаас бол нэг 60 гаруй айраг төрөө хүртсэн амжилттай ийм хүн. Тэгээд сүүлийн үед бол одоо бас адууныхаа ухсгаа чанарыг сайжруулах талаар манай энэ хүү амар төвшин бол бас нэлээд бодлого гаргаж газраас бол олон төрлийн одоо хорттой гэсэн газар үгдээс адуу хатарсан тэрний чиг хүчинд адуу бол одоо сайжирч байгаа. Ер нь бол сумын наадманд арийн одоо тарай тангаа за энэ захны их уул тавсан гээд эдгээр наадмуудаар бол загааргаагүй. Ер нь бол нэлээд ариг төрөө аавн энэ авийн ханцэг бүгд тань мэдэн намаад эмэрхүү. Нутаг орныхан мэддэг ямар хурдан ажнаа хөлгүүд байна. Одоо миний хин тойруулга өгслээ нэг хол азраг байна. За тэрний өмнө бол яг миний өөрийн унган одоо энэ Түүхийн одоо манай хангаа нутгийн богинолтой нэг хөрөмөр бол за бас л энэ орчин хангаа тариат энэ захир сум орчиндаа бол сайн төвчээсэн гол бол бас нэрд гаргасаад бол тэр хөрөмөр тэрнээс хойш бол одоо сайжирснаас хойш олон төрлийн гаг саатуунууд байна. Одоо миний энэ хол азраг бол энэ орчиндаа нэг том болсон бол ер нь уралддаг адуугүй адуу нэг бий. Тэгээ тэрний оног дааг бас Сүхбаатар аймгаас ирсэн нэг улаазрагны өвлтөлгээд одоо бүгд сайн давхцэн. Ер нь бол өгшил гайгүй болсон. Ер нь манай Архангай захирсан бол бас гайгүй хурдтай ийм газар. Эндээс одоо зовёогоор давчин ганц хэлэхэд бол дээр үедээ бол тэр Жимээр гэдэг хүний том зэрд Монгол зэрд за тэр шагдаргуан бигзийн зэрдгээд за яг сүүлийн үед бол одоо энэ Нямдчингийн хээр авраг хээр гэдэг юмар эндээс төрж Архангай аймагт очиж төрүүлж анхны их урдад очиж уралдаж бас олныг гайхчлуулж исэн мундаг хурдан хөлөг төрсөн гэх мэтлэнгийн зүгээр нэг тийм том өгшил бий болоогүй ч үглээ мундаг бас тийм гоцгойдын сайхан хурдан даваянтай хөлгүүд бол олон төрсөн. Энд одоо тэр Сингаравдангийн Даанин гэдэг мар төрж тэр улсын наадамд дайрагддаг Баян хонгор аймгийн наадамд 3 төрүүлж исэн юм байлээ. За энэ Лачин Сэрэн гэдэг хүний нэг бороо аймаг төрүүлж исэн байлээ. Их дээр үедээ бол одоо тэр улсын чинь дамдан бацаргаа сандуу яач гэдэг энэ ноёны яач байсан. Тэрний шаргамар гушуун наадмын төрүүлж исэн юм байна лээ. За тэгээд тэр гунгагийн халтар гэж бас юм уртахааргүй гоцгойд юм гэх мэтлэнгийн бол мундаг хурдан юмнууд бол төрж ирсэн. Ер нь бол манай ах чинь аймгийн төвөөсөө алслагдмал сумын төв чинь бол бараг л аймгийн төвөөс одоо 300 км байсан шүү дээ. Татан бүгдаа дахиж байгуулад энд нутгийнхаа захад одоо байрчиж байгаасан. Тийм үед бол ер нь аймаг буюу тийм за тухайн нөхцөлчиг одоотой адилхан нэг бүс янз бүрийн наадам байсан биш. Аймаг орж уралдаж янз бүрийн юм бол чадахгүй. За хурдаасаа илүү ер нь бол одоо тухайн нөхцөл техник сайн хөгжсөн биш. Бас нэг аминд орох адуу буюу
хэрэгтэй үедээ одоо биднийг аварна гэсэн ийм хөлөг бол олон байсан юм байлээ. Өдөртөө аймаг ороод ийм завцах, өдөртөө аймаг яваад өглөө гар тавхаад аймгийн төв ороод ийм аваад одоо 300 км ирэх очихын 600 км яваад ирдэг ийм морь гүү бол олон л байсан юм байлээ. Энэ гөгччүүдээ ярьжсэн. Тэгээд ан гөрөөнд унах 10 за 7-оос 10 хоногийн өвөл даадаг, 5-аас 6 хоногийн одоо унаа даадаг гэх мэтлэнгийн тийм мундаг сод тэгээд дээр нь одоо жороо янз бүрийн ийм одоо бол байсан юм байна. Манай энд одоо Ламсарнгийн жороо 2 жороо хар гэж яригадаад анхудаа тэр жороо хармаар гэдгийг өндөрлөн 10,000 гар хүн авч яах гэхэд гүйр 10,000 гар хүн мал аавна гэж байд юм уу гэж хүртэл яригддаг. Тийм одоо гоцгойдын морьроос хурдаараа яваад гүйцэтгүй тийм жороонууд ч гэл байсан юм байлаа. Янз бүрийн сайн одоо бол олон л төрж исэн юм байлаа. Адууны тухай. Наадмын төхөөл морь уяал. За тэгэл наадмын тэр өдөр хурдан морины уралдаанд өөрөө ч морь давхиж ирэхээдээ юутай сайхан бэлээ. Тэр одоо эр хүний жаргал мөн биз дээ. Тэр бол ер нь л одоо гүсэлтэй зүгээр уяач юм бол яг морь мордуулахтаа бол хөөхд мормын дээрээсээ гэж голон зүтэ залбирт тэнгэр хангаада тэгээд вариант одоо нүдэн тарагдах газар морд тархинд одоо үзэгдэхээр бол тэр бол нулимс гарам сайхан. За ер нь самсайшрах юмтай бол зөөрлөхөд хэцүүлдэ сайхан. Ер нь ганц хүн болгон. Тий. Тэр л байгаа шүү. Тэгээд намайг гэсэн бүх ах дүүнэр бас дагаж баярлаад өрөөхтөө дагаж баярлаад байж явах бол бас л хоор жаргалын нэг юм да. Буян юм байгаа юм шүү дээ тий. Нутгийн олныгоо баясгаад бас нэг буян хийж байгаа юм шүү дээ. Манай нэвтрүүлэг дэлхийн монголчуудад хүрдэг. За тэгээд Архангай чахар сумынханчүүдэрийг харан сууж байгаа ийм сайхан нэвтрүүлэг юм байгаа. Та дэлхийн монголчуудаа хандаад Архангайхандаа хандаад ерөөлийн сайхан үг хэлэх үү? За баярлалаа. За манай энэ нутаг бол гоцгойдын өрмөгц ийм нутгаа одоо монголчуудын шүтэн биширдэг итүүгэн их хайрхан буюу отхон тэнгэрийн өвөрт одоо байдаг. Одоо Монголын бас шашин төрийн эрдэм номын мундаг одоо суутай эрдэмтэд мэргэд лам ховрог төрд мэндэлсэн одоо энд бол таанууд тэр ярих шиг боллоо. Тэр өгөн гисэр лам за ялгсан гигэн чимцэрэн хамбын гигэн жамбал дорж за тэгээд одоо сэнгарин бүчи далай багшин одоо багш үнстэй. За тэгээд одоо тэр энэ засаг төрийн үед бол тэр гадаад тэр дотоод ямны сайд байсан мó тэр онмын лам зүгүнтэн гэдэг чи одоо энэ гэт энэ завхан цуга суудаг завхны одоо тэр тэнч одоо гаруул бол ихчинч гэж хэлмээр юм уу одоо нэлээд том хом за тэгэл гончиг дорж гişүн байна ган хоёг гişүн байна гэх мэтлэнгийн одоо тэгэл эрдэмтэд гэх юм бол тоолж барш хөдөлмөрийн баатар гэхэд одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар одоо халтар хүү гэж хүн байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар хумбаараа гэх мэтлэнгээ олон мундаг болцоо төрсөн. Энэ сайхан үлгийн нутгийг одоо эцгэнж энэ үлгийн сайхан нутгийг дээд одоо өгдөөс удмаасаа хүлээж авсан захирчуд үед бас дээд үеэрээ бахархаж захирчуд үед одоо бас маш баясгалантай баяртай байдаг. Тэгээд энэ бас жавшааныг тохиолдуулаад бүх Монголынхаа өнцөг болон цугаа захирчуудаа суугуул нутагтаа байгаа захирынхаа бүх ард түмэнд та бүгдээ гахай жилдээ одоо эрүүлэн илгэрэн тунг олзомог ихтэй өрөөхөд маань жаргалтай тэнгэлтэй ингэж сайн байгаараа гэж хүсэх байна. Мөн одоо бүх монголчуудаа эвтэнартай сайхан байцгааж Монголоо одоо бас хөгжлийн дэд түргээрэй гэж хүсэх байна. Тэгээ та бүгдийн ажил үйлс өндөр байж та бүгд маань одоо Монголынхаа энэ сайхан орон нутгийг түүхийн Жимээр гэсэн нэвтрүүлэг хийж бас хойч үедээ үлдээл гэж байгаа энэ сайхан үйл явдлыг чи би бас одоо баяртай хүлэн дэмжиж байна. Тэгээд өнөртэй ажлын өндөр амжилт эрүүлийн kurd удаан наслахыг хүсье. За баярлалаа. Тэр өрөөл бацааха оршгэ. За баярлалаа танд.
Манай зөрчин амар луузангийн боргой урагцсан байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан хаварч байна уу? Сайхан аварч байна. Та нар шиндээ сайхан суулгаа сайхан авартаа суулгаад ажил төр өндрөө. За сайхан хаварч байна. Ажил төрөл өндөр сайхан шинэллээ. За би Архангай захир сумын нэвтрүүлгийг 100 хийсэн. Улсын хурлын гишүүн Ёбаатар хөлбөмбөгийн урилгаар. За тэгээд арайхан цацаагүй байсан учраас та эдгээр замдаас 40 амиртай өрий хэмээсэн бэлээ. 27 жил эрүүл мэндийн салбарт ажилласан совилогч хүнийхээ хувьд монголчуудынхаа эрүүл мэндийн манан зогссон хүнийхээ хувьд бас хүнд хэцүү цаг үед ажиллаж байсныхаа тэр үеэ эргэн дурсвал. За намаа бидний ажиллаж байгаа үед ч одоо энэ вакцин гэж юм байдгүй юм хүүхдүүд их өвчлөлт. Өгчин архагуучтай хүн бол яг тийм имлэгээр энэ сумын имлэг багамчийн салбар байсан. Тэгэхээр энэ намайг ирэхэд нэг төрөх тасагтай 2 уртаа багамчийн салбартай 2 сувлагчтай. Тэгээд нэг 6 жил ажилласан. Тэгээ ер нь 86 онд ихэмчийн салбар байгууллагатайгаа 2 ихэмчтэй 3 сувлагчтай их баригчтай болоод өргөцсөн. Тэгээд бид нар ажиллаж байсан. Тэгээд олон гэвтэхгүй их өвчл гайгүй мөртлөө хүүхдүүд маш их өндөрч орж ирдэг. Тэр үед ч одоо нөгөө маллах гээд хөдөөний усуур чинь өөр хүүхдээ бараг малнаас тол. Тэгээд хайчаад өглөө гараад хороо орж ирнэ. Өвс садлан сэрвчээд ингээд цуух өдөөнийх нь дулаа. Тэгээд тэр тийм учраас хүүхдүүдийг хөндрүүлдэг гэсэн юм уу? Ер нь сордлогот орцсон, татцсан тийм л хүүхдүүд ирдэг байсан. Тэгэл хүн чи ерөөсөө 1-р 2-р бидний ажлын ачаал бол маш хэцүү байсан. Mëсэндээ одоо би нэг удаагийн шифрэзэг яачдаг. Ийм бидний үед юм хэцүү байж. Нэг Фишн дээр уцалгаад байсан шүү дээ. Төмөр юм юу та? Тэгээд өдрийн хэд уцалсан шүү дээ. Тэгсээр гоод үзүүр мөзөрч байхгүй. Хэцүү зүйлүүдээр одоо батгал баг шүүгдчихэж. Тэгэл бүр нэраа хөхт түнд хөхт тэрхээр өөрснөө аптекаас бас хөвдөө 6 номерын зүгээр нэг жижигхэн зүгээр нэ. Тэрийг авч хуваараа хийж өрд. Хүүхдүүдийг бас лайл болохоор гайгүй. Одоо бол нэр юм бүгд хэлбэг нэг удаагийн тэр зүуд хариу юм байх тул өстой яах вэ? Тэгээд одоо тариал яхаас тий. Гарсан цагаас нь вакцин янз бүрийн вакцин гэж хүүхдүүдийг өвчл хүндрэл бол их байх болсон юм байна гэж. Одоо би бодлоо. Хаавс уус аймгийн зүү хангай сумын хүн Архангай аймгийн захир сумд бэр болж ирээд хэдэн жил болж байна? Бэр болж ирээд би ч одоо 73 онд энэ том охин ороод тэгээд 73 онд энд ирсэн. Одоо 46 жил болж байна. Утгаа санддаг уу? Утгаа нэгсэн энэ сандгал гайгүй залуу ах хүн мэддгүй мэлээ. Нутаг орон гэж бодох аав ээжээс аваш. Тэгээд нутгаа бараг мартсан байсан чи. Нөөхтүүдээ том болоод хөвшрөөд ирэхээр хүн чинь орон нутаг бод тийм ээ. Тэгээд 3 жилийн манай энэ том хамраа бид хоёрыг манай нутгаар оруулаад ээжийг нутгаар оруулна ах дүү байт юм уу. Ямар ч байсан төрсэн газраар нь оруулна. Бид хоёрыг нэг намар аваад гэсэн. Тэгээд би тэгчихсэн ээжт нь чи бараг ах дүү ахгүй хаад уулна. Манай аавын ахын хүүхэд мөхт манай ихчийн хүүхэд байдаг л гэсэн одоо танихгүй. 68 онд гараад ирсэн чи юу. Би бол хүн танихгүй бид хоёрыг. Би тэр төрсэн газараа өнөр залгаад нэг очичаад нэг хонцолгоор маргааш нь хүрээд ирнэ. Тэгээд хүүтэйгээ явсан нэг 2 ачигаа дагуулсан. Тэгээд шүн эндээс чинь нааж яваараа шүн 2 болж хахад зүүнга төв орсон чинь манай нэг ихчийн хүүхдийн готтой их сургуульд гэсэн. Тэрний дүүнер байдагсан. Тэд нар дүүнер л гоёрч. Бид хоёр чинь 2 болж хахад машин тоосол хийж аваад. За баахан төрөлсөд. Тэгээд тэдний тэр дүүгэндээ хончоод байжсэн чинь маргааш нь манай ээжийн дүүгийн хүүхэд, игчийн хүүхэд тал талаас баахан хүн ирдэ. Тэгээд тэднэртэйгээ уулзаад юу нэг хоноо туцсан 4-5 хоноо. Хүүхдүүдтэйгээ баахан айлгсаад төрсөн газраараа очиод
Маргааш нь наадам болоо наадам өсчөөд эхний наадам өсчээ. Тэгэл хэдүүлээ орон нутгч уулна өгсөрсөн сайхан байд. Сайхан Архангай аймгийн цэцлийн захир сандаа тэгээд 46 жил амьдарч байна. Сайхан нутаг. Одоо тэгээд бэрийнхээ өдөр нь тэгэл энэ нутгаа л бодож байгаа үстэй. Одоо энэ танихгүй юм байх уу? Хөгшин хөвгөөс нахуулаад мэдэн дэвангаан тэр өний нэгээд над таних уу гэхээр танихгүй. Энэ Архангайх нэг энэ яг захирыгаа бол нэгт нэггүй одоо тийм хүн байсан. Тэрний авийн байсан гэдэг удам сутраа. Тэр нутгаас л. Тий, арын сайхан ангал сайхан нутаг. Сайхан нутаг төрсэн сайнтай тараад бас үр хүүхдийн байн жаргаж яваа. Хүүхд төрүүлсэн. Үр хүүхдүүд сайхан явна. Би нүуний нутаг төрсөн юусанда сайнтай уусчихсанда баярлалаа. Эхлээл ирсэн дөрөс чиг за хүүхд юхт багт өгч хүний нутагт хэрэгтэй. Цагаан сар мөр янз бүрийн болохоор ах トゥ гэж байхгүй. Өвдсөн ч нэг л хэцүү санагдаад. Одоо бол өөр хүүхдүүд нутгийн ард түмэн бол тэгээд бүгд л ах トゥ шиг болсон. Одоо бол би сэтгэл хангалуул явчих. Амьдрал тэр сайхан амьдралын аз жаргал өөр хүүхдэд тойруулаад ханижлтыг ингэж өсөлж байгаа чинь аз жаргал шүү дээ. Тэгээд хүүхдүүдийн ирчэл сайн гэдэг. Ичгэн шиг сайхан. Манай нэвтрүүлэг түүхийн нэвтрүүлэг байгаа. Архангай аймгийн хэд хэдэн нэвтрүүлгийг бэлдсэн. Одоо удахгүй одоо энэ нэвтрүүлэг маань цацагдана. Та энэ олон монголчуудаа хандаж ерөөлийн сайхан үг хэлээ. Их хүнийхээ хувьд, соёлогч байсан хүнийхээ хувьд, ерөөл мэндийн манаа зохисч байсан хүнийхээ хувьд, ийм сайхан нутгийг бэр хүнийхээ хувьд сайхан ерөөлийн үг хэлэх үү? За Монголын ард түмнийг эрүүлэн сайхан байгаасай өвчин зовлонгүй өнөр өтгөн ямар нэгэн өвчин зовлонгоос сайхан амьдраасаа тэгээ эвдээ нартай эх орондоо бүгдөө нэртэй төртөө ажилдаа төрөлтөө сайхан яваараа их хүүхдүүдэд аз жаргалтай л байгаараа л гэж байна. Би одоо гол нь хүнийг эрүүл байгаасай хамгийн гол нь эрүүл байх чухал. Хүлээ маандал бол юм тий. Харин эрүүл мэнд хоолгүй байх, өсгөө байх бодлаа гэдэг шүү дээ. Манай ээж л аа эрүүлэл бай гэдэг. Би эрүүлийг л хүсдэг. Энэ эдэн хүүхэд битэрийн амьд эрүүл байгаасай. Энэ нутгийн ард түмэн Монголын ард түмэн эрүүл саруулаагаасай. Би өөрөө юу ятлаа өтөж өнгөрсөн. Муу юм битгий үзээсэй. Гол нь эрүүл байгаасай. За хүүхдүүдтэй болохгүй утахгүй юм гэж өрөөсөө байхгүй. Та нар гол нь эрүүл мэндэ бодороо л. Тэг чи зэрэгтэй. Чаа баярлаа таньда. Тэр өрөөл бацаахаа оршвэ. Буцаад ирэхэд булаг шиг, дайраад ирэхэд далаа шиг бож өн мөнхөж жаргаж яваарай гэсэн өрөөл таньдас тавья. За баярлалаа. Өнөртэй их баярлалаа. Өнөрийнхөө цаашдын ажил үйлсдэг амжилт хүсье. Урт удаан наслаарай миний донор. За баярлалаа. Архангай аймгийн захир сумаас Түүхийн Жимээр нэвтрүүлэг хүрлээ. Нэвтрүүлгийн санаачлагч, хөтлөгч, найруулагч доктор Мишкагийн Жавдсан сүрэн. Арын сайхан хангайхаа амгалан дүрээр сүндрэлсэн ард түмэн олно аштын билгээр ивэсэн ардаг сардаг тэргүүндэ очурдны шинжитэ очоод нэгэл залгамаар очор хархан уулмын зангавчхан Бод яа хаагаа